Coffee-эслэдтэй хамт байгаа хүмүүс ч та бүхэндээ өглөөний мэндийг хүргэе. Өглөө бүр тантай уулздаг Coffee-ийн цай нэвтрүүлэг шинэ дугаар хүрэхэд бэлэн болсон байна. За өнөөдөр манай студиэд би боловсролын төвийн багш нар хүрэлцэн ирсэн байгаа. Та бүхэнд зочдоо танилцуулъя. Волейболын Монголын үндэсний шигшээ багийн тамирчин, би спорт академийн багш Төрмандах, мөн би боловсролын төвийн хөгжлийн хөтөлбөрийн багш Ганч чимэг өнөөдөр хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд. Өглөөний мэнд хүргэе. За бид бүгдийн завгүй амьдралын сар эхэлсэн байна. Тэгээд би боловсролын төв 2023-24 оны бас хичээлийн шинэ жилийн эхлэлтэд авч эхэлсэн байна. Тэгээд энэ дагуу та хоёроо урьж бас мэдээлэл хүргэхээр зорилоо. Тэгээд ярилцлагынхаа эхэнд бүгдээр бас зунаа дүгнээд нэг ярих зүйтэй болов уу гэж бодож байна. Зуны сургалтанд би боловсролын төвийн англи хэлээс гадна хөгжлийн хөтөлбөрөө дээрээс нь волейбол хасалсан сургалтууд явлаа. Тэгээд энэ талаар яриа эхлэлээ. За энэ зам бол маш хурдан өнгөрлөө. Одоо маш олон үйл явдлуудаар дүүрэн байлаа. За тэгээд бид дахиад үргэлжлүүлээлэ. Одоо яг бүтэн жилийнхэн хөтөлбөрт бол орчихсан явж байна. За өнгөрсөн зуны үед бол манай би summer camp маань нийт 5 ээлж дээр за нэмэлт дээр ээлжүүд аваад ингээд хүүхдүүд манай англи хэл хөгжлийн хөтөлбөр хасалсан одоо вакуум сургалтанд бол хамрагдсан. За хүүхдүүдийн сэтгэлдлүүд бол маш өндөр байлаа. Бид нар яг үр дүнгээ бас саяхан өнгөрсөн 7 өнөрт хуралдаад за ямар хүүхдүүд ямар төвшөнд очсон, за үр дүн ямар байсан, за хөгжлийн хөтөлбөр нэмүүлж одоо нэмэгдэж орсноороо хүүхдүүдэд маань ямар үр дүн авчирсан гэх мэтчилнэ. Үр дүнгийн хурлууд бол бид бүхэн хийгээд маш гоё өндөр дүнтэй үзүүлэлттэй магтаал сонссон ийм өдрүүд өнгөрлөө л тоо. За мэдээч хэрэг жилээс жилд бид нар одоо дараа дараагийн шатанд очихдоо үр дүнгээ харна, алдсан юм юу байна, дараагийн алдаан дээрээ бид нар тэр алдаагаа давтахгүй тулд илүү яаж сайжруулах вэ гэдэг талаар бид нар одоо залуучууд маань ажилдаг, манай захирал гэсэн маш сайн тэгж бидэрт зааж зөвлөдөг. Тийм учраас өнгөрсөн зуны эсэлтүүд маань хөгжлийн хөтөлбөр дээр хасалтсан. За мөн волейболийнхан маань орж ирсэн. За бүр ийм гой гой цогц хөтөлбөрүүд байснараа үр дүн бол маш сайн байсан болов уу гэж харж байгаа тийм ээ. Тийм. Ингээд манайх волейбол англи хасалсан гэд бас нэг 3 жилийн тийм хагас вакуум сургалт одоо сургалтын хөтөлбөрүүд одоо гаргасан байсан. Тэгээд тэрнийг хүмүүс маань хүүхдүүд маань бас айгүй юм. Төвд амрагдаад, уулуулд яваад, ажгаар нь англилд яваад сөвжүүл, англилд яваад хичээлдээ яваад. Тэгээ манх нэг сэтгэл авсан байхгүй. Тэгэхэд амир нэг уулуулын ерөнхийдөө уулуул амир хүнд байсан амир тийм их ядраасан. Тэгээ их ядраа тэгтээ гоё ясаа ингэ амир тийм хөөрхөн хөөрхөн тийм гоё сэтгэлдлүүд ирчихсэн. Тэдний ерөнхийдөө ерөнхийдөө тэр сэтгэлдлүүдээс харахад ерөнхийдөө манай хагас уулуул англи хосолсон сургалтуудын амир үрдүн хүүхдүүдийн сэтгэл ханамж өнгөтэй айгүй өндөр. Хүүхдүүдийн сэтгэл ханамж өндөр байхаас гадна одоо энэ яг зуны уйлдрал бас хөдөлгөө маш чухал байсан гэдэг гэж бодож байна. Нэгт агаарт те, хоёрт яг волейболын одоо чиглэлээр дандаа мэрэгсэн багш нар орж байгаа. Мант багшийн хувьд бас удахгүй Азийн аврагт явах гэж байгаа юм билээ. Тэгээд энэ завгүй бүтгэлийн үеэр бас сэтгэлд ирсэн маш их баярлалаа. Тий, одоо 17-нд 9 сарын 17-нд Ази наад гэдэг юм гээд Азийн баг олимп гэж хэлж байгаа тийм тэрэндээ ерөнхийдөө яваа бэлтгэл сургалт тэгээд хажуугаараас эсвэлүүдээ аваа одоо тийм ерөнхийдөө шин шин салбаруудаа нээгээд ингэж ажиллаж байгаа. Оо салбар өргөжж байгаа юм тийм. Салбар өргөжж байгаа гэсэн үг. Хүн болгонд ерөнхийдөө хүүхд болгонд одоо альч дүүрэгтэй байл альч салбарын хүүхдүүд ингэж ерөнхийдөө тэр болгонд ингэж өөлийн спортын ямар өөлийн спортыг сурчлах хөгжүүлэх тийм байдлаар салбар салбаруудаа нэгээд явж байгаа. Аа за хаана хаана нэгж байгаа вэ? За шинээр салбар гэвэл Ярамгийн 40 Ярамгийн Жэд сургууль дээр салбараа нээж байгаа. Одоо л хүннэм бол барилддаг үлээ. Вива Ситид барилддаг үлээ. Фуд Ситиг яг баг зүүн талд барилж байгаа. Шинэ салбараа нээсэн байгаа. Одоо нэг хэд цагийн хугаар нүгээр тодорхой болсон эсэлтүүдээ авч байгаа. Тэгээд Баянзүрх салбар дээр бас яг сопасны салбарын нэг бас яригдж байгаа. Эргэд уудахгүй салбаруудаа бас шүү олон салбар нэгээд явна. Ер нь бол өргөчгүй болоод нэг хүүхдүүдийн тоо их тийм байгаа. Тийм нөгөөд байгаа хааш болохоорс хэцүү. Тэгээд дээрэс нь дөрөв дөрөвт бас айртаад өгвөл одоо эсвэгчтэй удаа илүү өргөн боломжтой болоо гэж бодож байна тийм. За энэ жилийн тухай түрүүн ганчин мөхшийн хэлснээр энэ жил хөгжлийн хөтөлбөртөө олон зүйлийг оруулж ирж байгаа. За түүний нэг нь волейбол байлаа. Дээрэс нь бүжгийн урлаг байна. А нэмэлт бас ямар ямар хөтөлбөрүүд байгаа вэ? Нэг жилийн хугацаанд бас хөтөлбөрт юу багтах бол? За энэ жилийн хувьд одоо манай жилийн хөтөлбөр маань 10-р сарын 2-наас эхлээд 5-р сарын 31-нд дуслах хугацаанд хүүхдүүдээ одоо сургалтанд одоо бүртгэл явагдаж байна. За энд маань энэ жил одоо нэмэгдээд 3 одоо ийм
хөлбраар одоо ингээ та эсэлтүүд авч байгаа. За нэгний үг хэмэл англил хөгжлийн хөтөлбөр хосолсон. За дараагийнх нь волейбол англил хосолсон. За гуравтх нь бүжиг англил хосолсон гэсэн юм. Гурван төрлийн ангиа сонголтоо хийх боломжтой байгаа. За магадгүй англи хэлээ биелгүү төлхөө сайжруулъя. Тэгээд давхар хөгжлийн хөтөлбөрт хамрагдъя хэмэл манай англил хөгжлийн хөтөлбөр хосолсон ангийг сонгож олж байна. За харин би илүү волейбол сонирхолтой бас тий бие махбодын одоо ингээ хөдөлгөөнд илүү баймаар байна. Хүүхдээ илүү хөдөлгөөнтэй байлгамаар байна гэж бодох юм бол манай волейбол англил хосолсон хөтөлбөрийг сонгож явуулж байна. За нөгөө төр сүүлийн бас бүжгийг маш сайн сонирхж байна тий хүүхдэд гэлтгөө насан туршид маань гэсэн их сонирхж байна. Тэгэхээр бүжиг англил хосолсон гэдэг энэ дээр гурван ангидаас бол сонголтоо хийх бүрэн боломжтой байгаа. За хөгжлийн хөтөлбөрт маань эдгээр ангийн бүх сурагчид маань хамрагдах боломжтой байгаа. За өөрөөр хэлбэл хөгжлийн хөтөлбөрт маань хилэрэний анги элтгэх урлаг мэтгэл зэн. За мон дээрээс нь шатар, кодчлал, уран зураг, цаман дээрэс нь үг хэрхэн одоо цээжлэх аргачлал Сэнгэ Самдан багш маань бас урьж ирж байгаагаараа давуу талтайгаа. За хөгжлийн хөтөлбөрүүдэд маань ийм хөтөлбөрүүд бол багтаж оруулж өгч байгаа. Дан ганц англи хэлийг одоо заах бос давхар одоо хүүхдээ бас хөгжүүлээд явъя гэдэг байдлаар оруулж өгч байгаа гэх давуу талтайгаа. Аа. Хуучны хөгжил тал руугаа бас сэтгэл судлал одоо сэтгэл зүйн багштай. Дээрэс нь бүр спорт би академи нь бол бүр яг мэрэгжлийн бас эмчтэй гэх мэтчлийн нөгөө нэг дандаа юм шилдэгүүдийг шилдэг багшнараар ингэж бага бүрдүүлээд тэгээд тэр зүйлийг одоо хүүхдүүдэд сургаад үр дүний хувьд дандаа юм супер байж чаддаг тий. А хөгжлийн хөтөлбөрийн нэг жилийн одоо ингэ сургалтын төв нь одоо 2023-24 оны хичээлийн жилд нэг жил бүтэн хүүхдүүд явах боломжтой байгаа гэдэг. Яг насан туршидын хувьд эдгээр юм хосолсон ангиудтай ингэ суугаад явж болохгүй. А одоо насан туршидтай ангиуд маань одоо мэдээч хэрэг бас ингэ л яг бид нар сайн нэг аяллаар явж ирж байгаа нөө зуныхаа их ажлын ард гараад бас бид нар 10 гаруй хоног аяллаад ажлын хамт олонтойгоос гоё явчаад ирсэн. Бидний нэг төрлөө бас шагнал байлаа. Эхнүүд үзэж юм тайллаа. Одоо нүд үзэж тий гоё гоё юм үзэж. За тэгэл орж ирэхэд манай насан туршид эцэгчүүд маань та нар маань яваа гэж утаж байгаа байхгүй юу? Тий насан туршидтай анги маань одоо манай брэнд сургалтуудыг та бүхэн маань сайн мэдж байгаа тий орчуулга 1 2 3 IELTS эсэргээр их шалгалт тий ярааны анги гэх мэтчлэн ангиуд дээр бол эсэлтээ бас авч байна. За туудахгүй буюу нэгд өдөр 18-нд орчуулга 1-р анги маань эхлэх гэж байна. За энд маань бол ерөөхдөө одоо бид бүхний одоо нөгөөл ярьдаг 26 цаг энгийн нийлмэл холимог өгүүлбэр дээр одоо хэрхэн ажиллах уу гэх мэтчлэн хичээлүүд өгөөл заадаг. Манай брэнд сургалтуудын нэг бол яалтчгүй орчуулгын маань ангиуд байдаг байгаа. Тэгэхээр манай насан туршид маань орчуулгын 1-р анги бол энэ даваа гарагт буюу 18-нд эхлэх гэж байна. За мэдээж хэрэг үргэлжлээл бас бид нар нэг ангиа төгсгөө дараагийн анги эсэлтэнд орч идэг учраас орчуулгын 2, орчуулгын 3 гэдээ одоо үе шаттайгаар суралцах боломжтой гэсэн юм жил илүү нээж өгч бас илүү сайжруулж гисэн байна. А тэгэхээр хосолсон хөтөлбөр нь нэг жилийн хугацаатай. Тийм, тэр нь болохоор үндсэн насан туршидтай анги нь болохоор арай өөр богино хугацаатай байгаад байдаг хугацаатай байгаа. Одоо тухайлбал 1 сар гэж байна, 45 хоног гэж байна, 60 хоног, 3 сар гэж байгаа. Насан туршидтай маань сургалтууд. А тэгэхээр нөгөө бүтэн жилийн хөтөлбөрт маань ерөөхдөө боловсролын сургалтын сургалтууд маань 3 дугаар ангиас дээшээ сургалтууд маань хамрагдах боломжтой гэсэн. Жишээлбэл одоо IELTS-ийн ангид явъя тий 2 сарын хугацаатай явъя. А энэ үүний хажуугаар волейболыг давхар сурмаар юм гэх боломжтой юу? Өөрөөр хэлбэл сонгон суралцах боломжтой тий. Тий, сонгон суралцах боломжтой. Аа, IELTS ангиуд ерөнхийдөө ажлын өдрүүдэд хичээл нь ороо юм чинь. Тэгээд тажиогоор нь хагас бүтэн сайн даа манай хөвлөл ангийн цагууд тавигдсан байхгүй. Тэгээд ерөнхийдөө бүтэн 7 хоног өөрөө хөгжүүлэх боломжтой гэсэн. Англид яваад хагас бүтэн сайн даа амралтын өдрүүдээр хөвлөлд амралтын өдөр нь 2-2 цаг хөвлөлд одоо биеийн жилээ гаргадаг ч юм уу. Одоо хөвлөлийн сурах сурмаар санагдаж ч юм уу гэдэг юм байна. Ахас бүтэн хөвлөлд яваад явчихж байгаа. Тэгээд би спорт академик бүр ингэж хараад байгаа шүү дээ. Бүр яг мэрэгжлийн төвшөнд одоо тамирчин бэлтгэх боломжтой гэж бол хараад байгаа л та. А волейболд илүү сонирхолтой. Гэтэл мэдээж хэрэг волейболын тавир нь л тамирчин болыг хилтэй бол хүлтэй гэдэг шиг гадаад ололсон тэмцээнд явахд хэлэх хэрэгтэй. Магадгүй волейболоо үндсэн болгоод нэмэлт хэрэглээгээ одоо англилд болгох ч юм өнгөх боломжтой болов. Тийм, ерөнхийдөө боломжтой. Урт хугацаагаар тийм волейболын секцэнд яваал. За, одоо бол манайх өмнө нь бол байх байгууллагатаа сарда 8 удаа оролт өсөх зөвхөн хагас бүтсэн гэж ордог байсан юм. Одоо энэ 2023-24 оны хичээлийн жилд зориулаад бид нэр сарда нийт 12 удаа оролт оруулж байгаа. Нэмэлт оролтуудаа нэмэгдүүлж эхэлж байгаа. А энэ үр дүн нь одоо волейболын одоо дасгалын үр дүн одоо чанар одоо бэлтгэлийн чанарыг өсөө сайжруулахын тулд 7-нд 3 удаа оролттой. Тэм систем бэлтгэлд оруулж эхэлж байгаа. Тэгэд ерөнхийдөө гадагшаа ингэ тэмцээн уралдаанд явход бол хил бол айгүй чухал хэрэгтэй. Гэл найз нөхдөд болдог ч юм уу эсвэл одоо нэг
За я та муугаар ярихад за нэгний газар явж байгаа нэг төрж мөрдөг ч юм уу тийм болно шүү дээ. Газар мөрдөг. Тэгээд тэр буурсан буудлаа мэдчих хэрэгтэй шүү дээ тий. Тэрхүү тийм одоо гадагшаа тэмцээн уралдаанд явлаа хүмүүс одоо ингээд волейболын тамирчид манаас ингээд гадагшаа тэмцээнд явах боломжтой амар тийм нээлттэй болсон. Тэнгүүд бид нар манай би академийн зүгээс бол волейболын яг нэг мэрэгжлийн тамирчин болох хүртэл нь дэмжин зааж зөвлөн зөвлөгөө мэдээлэл өгөн тэр болгоны дэмжээд явна. Хажуугаар манай бас би education center дээр бас англиар сургалцаад даврах давхар ингээд боломжтой аль аль тал хөгжүүлээд явах боломжтой. Одоо гадуур бол англи хэлний сургалт бүр хар мянгаараа байна л да. Яг үнэлгээд одоо бас айлын сонгон суралцах вэ гэдэг. Эднэгээрээс хамгийн том давуу талтай би боловсролын академи шиг үг хэл ам бардам хэлдэг зүйл нь энэ нь англи хэлний хэрэглээ юм аа. Та сурахд маш хялбар юм аа. Үүн дээр нэмээд хувь хүнийхээ хөгжлийг бие бэлдрийг урлаг гоозон мэдрэмжээр нэмэх боломжтой юм аа. Энэ бол цогц юм систем хөтөлбөр байгаа шүү гэж хэлэх би юу нь бол маш дуртай. Тэгээг үүний дагуу бас энэ жилийн нийтлэлийн хугацаанд өдр хосолсон хөтөлбөрүүд нь ямар шигээр таалагдаж байна. Тэгэхээр хөтөлбөр бүрээ одоо бас дэлгэрүүлж ярив. Хувь хүний хөгжил буюу одоо нэг хөгжлийн хөтөлбөр англи хэлтэй хосолсон ангид нь татар үс яг юу арах вэ? Ямар шатлсан хэлбэрээр арах вэ? 7 өдөрт хэдэн удаа арах вэ? Дэлгэрүүлж тэмдэглэх үү? За манайх одоо ерөнхий боловсролын сургуулийн сурагчид маань ер нь бол өглөө өдөр гэсэн илжтэй орж байгаа тийм. Тэгэхээр бид нар ангиудын хүүхдүүдийнхээ одоо тэр сонголтыг бол марсаан бодолцож хуваарь байл гаргаж өгч байгаа. За өглөө орж байгаа хүүхд маань өдрийн манаа ингэдэг явах боломжтой. Өдрийн явж байгаа хүүхдүүд манаа өглөөний ингэдэг боломжтой. За эсвэл ажлын одоо 5 өдөрт, хичээлийн 5 өдөрт өөр ингэдэг бас дугуйлан секцэнд явдаг хүүхэд байх юм бол зөвхөн бямд нэмээд гэж бол бас байгаа. Бүрээ ингэ сонгоцох нь тэгэхээр одоо таны хүүхд одоо өөрөөр хэлбэл 5 өдөрт ингэдэг өөр сургуулийн секц дугуйланд явдаг бол бямд нэмээд ингэдэг бас өгөх боломжтой. Арай урт цагаар хичээлнэ гэсэн үг л тэ. За манай хөгжлийн хөтөлбөрүүд маань бямба ням гаргуудад бол хичээлдэг. За бямба ням гаргуудад бол манай боловсролын төвөд 1-2 давхртаа бүр битүү хөгжөд бужигналцсан хэвээр нэл бодог шавхалцсан хөгжөд л явж байгаа гэдэг л та. Тэгэхээр бямба нямад одоо хөгжлийн хөтөлбөрүүдэд маань ерөнхийдөө нэг кодчлалын сургалт маань өөрөө IT чиглэлтэй. Манай өсвөр насны охид хүүхдүүд маань ихвчлийг сонирхдаг. Тэгээ кодчлалын сургалтад манай анхан шатны одоо мэдлэгтүүнийг бол одоо энэ хөгжлийн хөтөлбөр нөр маань дамжуулаад өгөх нэ. За угаасаа л яалтчгүй кодчлал гэдэг зүйл маань манай одоо ирээд хүүхдүүдийн маань үед ямар хэрэгтэй зүйл байгаа лээ тийм. Маш их одоо эрэлттэй бас мэрэгчлүүдийн маань нэг бас байгаа байгаа тийм. За ман дээрэс нь уран зураг гэж байгаа. За уран зургийн ангид манай охтод хэвчлээ самрагдана гэдэг. Лаг гой гой зурдаг манай хүүхэд бас байдаг. Одоо ч гэсэн манай нөгөө төв байран дээр ирээд бүртгэл хийх юм бол манай хүүхдүүдийн цорсон зүгт бас үзэгсэн тавигдчихсан байгаа тийм. Тэгэхээр уран зураг бол мэдээж хүүхдэд маш олон давуу талыг бий болгодог тийм. Ер нь хүүхдүүд тэр зургаа зурж байхдаа одоо яг чамд юу мэдрэгдэж байна гэхээр надад зүгээр гоё амар амгалан гоё мэдрэгдэж байна. Өөрөөр хэлбэл тэр хүүхдний гар хөдөлгөөн хөдөлж байгаа боловч тэндээс нэг тийм амар амгалан магадгүй хүүхдэл том үйл ганцхан стресстэй гэж боддог бол хүүхэд ч гэсэн маш их стресстэй тийм. А тэр зүйлийг бас тайлж өгдөг зүйл юм ба. Нэг төрлийн бас стресс гэдэг байгаа шүү дээ. Тийм бас айлгаж авсан. Тэгээ тэр хүүхдийн сэтгэл зүг бас тэндээс сарах боломжтой байдаг бид нар. За чи хүссэн зүйлээ зур гэх тэнгууд яалтчгүй тэр хүүхдийн сэтгэл зүг бид нар зурсан зургаас нь бас олж харах гэж ийдгээ. За ман дээрсэн шатар. За шатар бол баруун зүүн төрхийг айлал юм. Үжилдэг тий. За маш олон даваа талтай заастай надаар хэлээд. Төгөөцөгчүүд маань маш сайн мэдэх баха. Тэгээ бас октод хүүхдүүд маань яг ганцаарчилж гой цаадаг учраас маш сайн сонирхолтой байдаг. Шатар ангид бол нам гүмштэй ерөөсөө тэгэл багш тагаал яг гой ингээл ярилцаал хичээлээ маш сайн хийж идэг. За хэл ярианы анги маань байна. Хэл ярианы ангид бас бага наснаас ихвчлэн өсөр насны хүүхдүүд маань бол хамрагддаг л да. Үнэхээр одоо өөрсдөө мундаг чадварлаг ярддаг хүүхдүүд одоо хичээлтэй сайн те тэргээ гол нь илтгэх тийм чадвар жоохон тутамаг. За мөн дээрээс нь жоохон дотогшоо. Яг үнэхээр одоо манай хүүхдүүд яг юунаас болоод энэ бид нараас судалж ийлээ. Маш дотогшоо нөө. А гэхдээ өөрсдөө чадаад байна. Асуухаар чадаад байна. Гэхдээ тэрийг нэг илэрхийлж хэлэх хэрэгтэй. Эцэгчүүд нь манайхд ингээ өрөөндөө хаалгад өгчөөс сууж хамаа ярилцах гэхээр маш хаалттай байна. Яах вэ багшаа гэдэг. Хороод ирдэг. Энэ анги маань хэлээрээ илтгэх урлаг дээр одоо ярьж байгаа боловч ерөөсөө 100% сэтгэл зүйн одоо ангихур имжлэлтэй байгаа гэж яваад байгаа юм шүү дээ. Тэгжээч тэр хөвгтийг хэлээрээг нь хөгжүүлж илүү тэр хөвгтийг нээлттэй болгоно л доо бид нар те. Тэгэхгүй бол за чи энийг одоо гоё яриадах гэвэл ямар ч хөвгт хизэж тэгж гоё ярихгүй те. Мэдээж тэр чи айж сандарн би яагаад ингэх ёстой гэж гэл маш улан хаалтууд урд нь гарч ирэх учраас тэр хаалтуудыг багш нар нас эвдлийг бас зорж байгаа те. Тийм ангид бол байна. Бүжгийн анги дээр одоо бүжиг болон
англиэл хосолсон анги нь. Аха. Бүжиг болон англиэл хосолсон анги маань одоо манай юник дэнсийн хөлгөө орой хоёрыг манай хамсан аа биднийд бас өчтөрийн дугаартаас гарсан баг. Тэгээд бүжигт илүү сонирхолтой ингээл нэг гоё октод хөгөөд бас байдэн штэ тий. За тэгэх юм бол юник дэнсийн манай хөлгөө орой хоёр дээр бүжигийн дугаланд явангаа давхар англи хэлээ бас мэдүүлэх боломжтой. За хичээлийн цагт харж байвал манай бас хөгжлийн хөтөлбөрүүдэд бас хөгжөө хамрагдах боломжтой байгаа. Сайн юм нэг эсвэл хөтөлбөрүүд. Аа, хосолсон ангид ерөөсөө л хөгжлийн хөтөлбөрийн хөтөлбөр төрчтэй орох юм байна тийм. Аа, тийм. Спорт академидэр ч гэсэн орж байгаа. Ер нь бол одоо нөгөө ангиуд манд хуваатж байгаа боловч манай бие боловсролын төвд бүхэл одоо арга хэмжээнд хамрагдана гэсэн үг. Дээрээс нь манай чинь зөвхөн хөгжлийн хөтөлбөр гэлтгөө сардаа нэг одоо том том арга хэмжээнүүдийг зохион байгуулдаг. Хүүхдүүд агаар салхинд гарч авч гарах тий. Дээрээс нь одоо ганцхан би education center гэлтгөө одоо юу гэдгийг бүжгийн анги спортынхан маань орж ирээд бид нар чинь бараг 700 800 900 бол болчихно тий. Тэгээд бид нар нэгдсэн уралдаан тэмцээн зохион байгуулна. Агаар салхинд гарна. Том том арга хэмжээнүүдийг бас сардаа нэг удаа зохион байгуулдаг. Тэрийг бол хүүхдүүд маань бүр маш тийс ядан хүлээдэг. Тэгээс саяханаас нөгөө генетикийн нэг тест одоо бас яг хэрэгжүүлдэм билээ шүү дээ. Хүүхдийн одоо яг унган зан төрөх болоод юмд хандж байгаа хандлага тэрэнд бас цэгчэд маш гоё туртай байдгийн билээ. Тэрэнд үзүүлээд тэрэн дээр нь суйрлаад аль зүйл чадвар нь дутуу байна тэрийг илүүтэй хөгжүүлдэг, аль чадвар нь илүү сайн байна тэрэн дээр нэмээд ингээд хөгжүүлдэг. Энэ нөгөө нэг хөтөлбөр бол энэ судалгаан дээр суйрсан юмнууд нь эцэгчдэд маш их таалагддаг юм билээ. Тэг би академийн хувьд бас мэрэгжлийн спортын эмч гэдэг тийм эмч ажиллаж байгаа хоол зүүж ажиллаж байгаа аха тий сэтгэл зүүч гэлт энийг таас дэлгэрүүлвэл яг би спорт актем дээр за ерөнхийдөө тамирчин болох яг гол зүйлүүд бол ерөнхийдөө хоол дээр анхаарна сэтгэл зүй дээр анхаарна тэгээд бас ерөнхийдөө бас бэртэж гэмтэлх бэртэж гэмтэх асуудал зөндөө гарна тэрнээс одоо урчин сэргийл яаж урчин сэргийлэх вэ яавал ингэ гэдэг ирээдүй сайн тамирчин болох вэ гэдэг үндсэл дээр бид нэг гэдэг мэрэгжлийн хоол зүйтэй сэтгэл зүйтэй нэмчтэй яг мэрэгжлийн дасгал зүйлс нартай ажиллаж байгаа. Энэ яг олон улсын стандарт яваад байна тийм. Ингэ гэдэг олон улсын стандарт. Одоо бол Монголд бол айхтард гэж нэр гэдэг нь яг бүх зүйл нь цогц байхтард тийм байхгүй байдаг. Гадаадын орнд бол ингэ тамир тийм ер нь бүх юм хоол зүйтэй хөдөлгөөний тасалжтай бүр эмчтэйгээ сэтгэл зүйтэйгээ бар хувийн бүр тасалжуулагч нартай ингээд явж байдаг. Тиймэрхүү цогц юмуд байдаг. Тэрийн одоо тийм ерөөдө тэр юмны дагуу бид одоо бол Монголд волейболийн спорт ерөөдө хөгжүүлэх сайн сайн тамирчин гаргах тэгээд ерөөдө сайн тамирчин гараад цаашдаа одоо олон улсад одоо Монголынхаа нэрийг шөө өндөрт гаргах тэмхүү зорилготой л ажиллаж байгаа. Багш нарын хувьд би өчтөр бас яг боловсролын төв багш нартай ярилцсан яг хүлгээ орой болтагч гурвтай. Тэгээ би хэлсэн танах маш чадвартай юм про багштайгаас гадна их царайлаг багш нартай юм аа гэх. Тэгэхээр волейбол дээр бас дандаа Монгол улсын шигшээ багийн тамирчид байгаа тий. Та багш нарыг танилцуулбал. За ерөнхийдөө манай волейболийн нэг ангид бол ингээд 2-3 багш ингээд байнгын бэлгэсрэл болтоо ороо явж идэг. Тэгээд хүүхдүүдтэй харьцах, тулж харьцах одоо нэг заах аргатай, заах аргын нөө нэг яг мэрэгжлийнхний юу номын сурцсан хүмүүс яа. Одоо яг үндсэн тасалжуулагч гэдэг нь үндсэн ахлах тасалжуулагч, тусгай тасалжуулагч хоёр байдیں۔ Тэгээд дээрэс нь техник ур чадрын тасалжуулагч тэгээд орж ирдээ. За ахлах тасалжуулагчийн хувьд бол Эдэрбаатар гээд яг багш тасалжуулагч мэдрэлээ төгссөн юм хүүхдтэй за хүүхдтэй харьцах заах арга зүй юм одоо бүх ном Эрдэнэ номын сурцсан тийм хүмүүс байгаа. Тэгээ Батцоож гээд бас олон улсын хэмжээний мастер Монгол улсын 2008 оны Монгол улсын шигшээ багийн чөлөөт хамгаалагч тийм тоглогч. Бас манай ахлах тасалжуулагч ажиллаж байгаа. Тэгээ туслах тасалжуулагч нь Тэрбум гээд манай бас багш тасалжуулагчаа төгссөн тийм ерөнхийдөө мэрэгжлийн багш тасалжуулагч юм байна байгаа. Тэгээд дээрэс нь ингээд техник ур чадрын тасалжуулагч маань бас орж ирдэг. Одоо Монгол улсын шигшээ багийн тамирчид болон дээдлэгт одоо тоглож байгаа энэ залуу залуу тамирчид. Тэгээд өөр дээр мундаг тамирчид маань бас очиж холболтын техник болон товтлооны техник дээр ингээд заа зөвлөгөө мэдээлэлд байнга үе явждаг. Энэ богино хугацааны ангид волейболийн одоо сургалтын нэг ямар ямар мэдгэтгүүнийг өгдөг вэ?
богино хугацааны анги гэхээр одоо энэ хэд анхан шатны ойлголын доороос авалтын техник болон дээрээс авалтын техник довтлооны техник энэ хэд ойлголын бүх хэрэгтэй ойлгол дээр шаарддаг хэрэг бүх техникүүдийг энэ хэд анхан шатны төвтөндө болгож өгдөг яг зөв суурь яг зөв суурийг энэ зөв тавьж байгаа гэсэн тий. Гэхдээ энэ хэд яг спортын хувьд бол ганц хоёр сар яваад яг бүрэн гүд сурна гэж ерөөсөй байхгүй байнгын олон сар олон жилийн тийм байнгын олон давталтай бэлтгэл орсны үндсэн дээрээс юм одоо сайн тамирчин ерөөдөө нэг улсын хэмжээний тэмцээнд орох тийм ур чадвартай тамирчин болдог. Хэдээс дээш насныхан одоо яг спорт академид явах боломжтой вэ? 6-аас дээш насны бүх насны хүмүүс явах боломжтой. Одоо манай ангиуд гэвэл 6-аас 10 насны анги, 11-аас 14 насны эрэгтэй эмэгтэй, 15-аас 18 насны эрэгтэй эмэгтэй тийм насны хүртэл явж байгаа. Бид нар ингээд юу хийж байгаа? Бусад яг сургалтууд ингээд төвшингэрнэ гэж ангилжтэй. Тэднээс тэдний насны анхан чад болон дунд чад гэдэг ангилжтэй. Манайх бол тэгж ангилахгүйгээр эрэгтэй эмэгтэй гэдэг тустай бэлтгэлүүд аваад авчтэй. Тэнийхэд үр дүн нь бол нэг нэгнээс одоо анхан шатны хүмүүсд орж ирлээ гэхэд бусад гайгүй дунд чадны хүмүүсээс юмудаа суугаад авчна. Тэгээ бэлтгэлийн хувьд бол зөвхөн ингээд техник айхтар давтуулахаас гадна ергээд багийн тоглолт руу багийн бэлтгэл ингээд яаж явагддаг вэ лээ. Баг тамирчдын клубийн систем баягаар ергээд бэлтгэлээд аваад явчихж байгаа. Тэрийнхэд үр дүнний хувьд ингээд айхтар зөрүүтэй сайн гарч ирдэ. Энэ бас улсын спортоор хичээллэж эхэлж байгаа хүүхд бол маш цэгцтэй, асын бодолтой, айгүй бууртай, юмд их дэг журамтай, төвчээртэй болоод хүмүүжчдэг учраас нэрээ бас яг тэгж ялахгүйгээр аагаас нь л зааж, адилхан зааж байгаа юм чинь тий. Ахаа. Энэ бол нөх спортоор одоо манай волейболд явж байгаа хүүхд болгон заавал тамирчин болох хаалхгүй тий. А гэхдээ ер нь зааланд байсан хүүхэд шал өөр байдаг юм да. Ер нь ойлгомжтой тий. Зааланд бид нар заал руу ороход л манай хүүхдүүд багштайгаа ингээл мэдлж орж ирдэг байхгүй тий. Заалаа би бүр анх өөрөө мэдхгүй. Тэгэд нөгөө нэг ингээл хүүхдүүд орж ирээд сайн байна гэж ингээл гарах болгондоо зааландаа ингээл баяртай гэл хөөх юу илээ гэл тэгэл би ч зөвөрөөр ингээд орж эхэлж байгаа байхгүй би ч бас хүүхдүүдээс юм сураад байна тий. Тэнгүүт ер нь бол нөгөө нэг хүүхдүүдийн маань одоо Монгол хүүхдүүдийн маань жингийн илүүдэл угаасаа санаа зовх асуудал төрсөн гэдэг юм чимэгчлэлтнүүднаас хэлж байгаа. Тэгээ зааланд хүүхдүүд маань үргэлж гоё нэмсгэлсэн ирч хүчтэй заавал тамирчин болох албагүй гэсэн заавал болбойлчин болох албагүй гэсэн тэнд маш олон тийм нөгөө нэг юмнууд яваад байгаа байхгүй хүүхдүүд өөрөө өргөө тий уур чадвар хөгжүүлэх тийм юмнууд яваад байна. Тэгэхээр хүүхдүүд одоо тэндээс бас нэг хүмүүжлэгийг бас зөв хүмүүжлэгийг бас авдаг юм билэ гэж би бол харсан. Тэгээ спорт академийн зааланд хүүхдүүдтэй байх ус их дуртай. Аа. Заалаа их хүнддэх нь тий цэвэрхэн тий ядч л пүүзээ аимсаа цэвэрхэн хүмүүсдэг тий нэг юм. Тэрхүүд нэг волейбол спортоор дамжуулаад бид нар нэг хүмүүжил болоод нэгнийгаа хүндэтгэх ахиж нараа бас хүндлэх тий багийн ажиллагааны тийм ихдээ айх зөвхөн өлөөлийн өлөө сурахтаа биш хажиг нь бид нэг тэг журам оо хувийн сахилах бат нэгнийгаа хүндлэх багш нарыгаа хүндлэх ахиж аав ээж бас хүндлэх тийм бүх ихдээ адил давхар ингэ хөгжүүлээ явж байгаа. Энүүгээр бас их гоё танд аваадтай юм а тий. Нэг жилийн одоо бусад хосолсон ангиудад насны хязгаар хідээс дэшээ байгаа лээ. Ерхэт бол нго англил хөшлөлт болсон волейбол англил хосолсон бүжиг англил хосолсон хөтөлбөрүүд маань бүгдэрэг ерхэт 3 дугаар ангиас дэшээ 12 хүртэл авах боломжтой байгаа. Тэгэхээр яг хөвчлөх юм. Тий 12-оос дээш насныхан болохоор нөгөө насан туршилтын сургалт гэж байна. Яг жилийн хөтөлбөр дээр бол жаахан тохиромжгүй. Аа тийм үү. Тэгэхээр яг насны хязгаар бол заацмаар байна тийм. Тийм жилийн хөтөлбөрт маань бол тийм. Харин насан туршилт ангиуд маань тусдаа. Тийм нөгөө 6 ангиуд шүү дээ тийм. Нөгөө орчуулгын 1 2 3 IELTS яриа гэдэг явчихна. Аа тийм манай нөгөө нэг волейбол дараас насан туршилт ангиуд маань тэмцээн оролдоод бид нар чи хөвчлөлтэйгээ зэрэгцээл орчдөг шүү. Насан туршилт маань сайн тоглоно өнгөрсөн жил чи бас бид нар насан туршилт ангийнхантайгаа хамт тэмцээн оролдоо нэг өдрийг бүтэн өдөр чи тэмцээн оролдоод өнгөрүүлж ирсэн тийм. За нэвтрүүлгийн цаг ерөөхдөө өндөрлөх төгчөө. Тэгээд тэнийг бас үзэгчдэд багш нарыгаа танилцуулаасаа гэж бодож юм. Жишээлбэл англи хэлний хичээл төр гэхэд дөрвөн уур чадвар төр дөрвөн өөр багш ордог. Хувийн хөгжлийн хичээл төр гэхэд л бас маш олон багш нар ингээд ордог тийм. Нэг ангид бараг
10 гарам багш ордог гэж сонссон тий. Тийм. Одоо энэ жилийн үед одоо манай багш нар бол ерөөхдөө захирал маань бол болд эрдэнэ гэдээ та бүхэн маань сайн мэдэн Монгол улсын шилдэг багш өөрөө төсөөл зэрэгтэй. За багш маань ерөөхдөө захирал маань өөрөө багш нарыгаа сонгож шалгаруулж автаа маш өндөр шаардлагыг тавьдаг. Бүгдээрээ бас гадаадад ихтэй сурвал төгссөн, IELTS өндөр оноотой. За хамгийн гол нь мэдлэгтэй байхаас гадна ур чадвартай байх одоо шалгуур бид бүгд өөрөө тавьдаг л та. Хүүхдүүдтэй харьцна гэдэг маань нэг талаараа ур чадвар байдаг тий 100% сэтгэлзөөтэй холбоотой байдаг учраас тэрийг нь бид нар харгалзаж авдаг. За авсныхаа дараа бид нар бол сургадаг өөрсдөө бар сар гаруй хугацаанд ингээд захирал маань бид нар ингээд коуч нартай, илтгэгч нартай хамтдаа багш нараа бол сургаж тий дахин сургаж одоо шүүж авдаг гэсэн үг л тий. Тэгжиж дараа нь бид нар амбардам эцэгчүүдтэйгээ харилцсан хүүхдүүдтэйгээ харилцсан гэсэн үг. За мөн дээрэс нь гадаад багш маань урж ирэн гадаад багш маань одоо нэг ангид одоо юу гэдэг дан дүрм үзэл одоо дүрмөч үзэл яраагач үзэл орчуулах аргач үзээ ч юм уу тэгж явахгүй манад бол ярааны анги маань тусдаа ингээд яг нэг өдөр бол ярааны ангиа гадаад багш маань ороо авчихсан гэдэг таа багш бол орж ирж байгаа тий тэрүүгээрээ бас даваа талтай байгаагаа за мөн дээрэс нь хөшлийн хөтөлбөрийн багш нар маань бүгд дээрээ маш одоо шалгуур өндөрт орж ирж байгаа яагаад тэгэхээр одоо нэг хүүхдэд альва зүйлийг нөгөө заад сурахад тухайн хүүхдийн хаалтуудыг авч сэтгэл зүйдээр одоо зарим нь л эцэгчүүд нь чинь ингээд оруулах гэж оруулж байгаа чи Тэнгүүд бид нар одоо тэр хүүхдээ хичээлдээ дуртай болгохын тулд за та энэ хүүхдэд одоо өнөөдөр яаж энэ хүүхдээ хичээлдээ дургүй хамбал та яаж дуртай болох вэ гэх мэтчлээ асуултуудыг асууж ингэж тестэлж болт бас багш нарыг бол авдаг. Тэгэхээр хөгжлийн хөтөлбөрийн багш нар маань ч гэсэн энэ жил маш өндөр шалгуураар орж ирж байгаа. Өнгөрсөн жил багшлж байсан хоёр багш маань энэ жил дахиад орж ирж байна. Тэгээд өгцөө хичээлтэн дээр бол Сэнг самдан багш маань бас ороод ирж байгаа. Тогтоолтой авар багш маань орж ирж байгаа. Тэгэхээр энэ мэтчлэн багш нарыг танилцуулахад айгүй гой нүр бардам бид бас гадаад багш нар бас яг тийм ярих хүч чадвар дээр төлхөө орж ирдэг юм лээ тий. За маш их баярлалаа. Тэгээд өнөөдөр манай зочдоор би боловсролын төвийн хоёр багш маань ирж одоо шинэ жилийн хичээл эрсдлийн талаарх мэдээлэл та бүхэнд хүргэлээ. Төр манд багштай бас амжилт хүсье. Өнөөдөр яг Ази авралуу одоо явах гэж байна. Явахаас өмнө санаас тэ зэрэн ирж спорт академийн хадлаа танилцуулсан маш их баярлалаа. Тэгээд болдортны багшны хэлсэн үг байсан. Энэ бол хүн бид нар хүн бүтээж байгаа учраас нийгэмд гарах Монголыг одоо өөрчлөх Монголыг авч явах хүн бүтээж байгаа учраас багш нар маань ур чадвартаас гадна өөрсдөө хүн байж чаддгаа. Тэгээд бүгдээрээ мэрэгжлийн багш нар байдаг, туршлагатай багш нар байдаг. Тийм болохоор ам бардам байдаг гэж яг хүчтрийн дугаар дээр хэлсэн. Тийм болохоор эцэг эхчүүд болон манай үзэгч та бүхэн би боловсролын төвийн бас пэйжээр зочлоод үзээрэй ямар ур чадвартай мундаг багш нар байдаг. Хүүхдүүд бас ямар сэтгэлтэй байдаг гэдэг нь шууд сэтгэлээ сэтгэлдэр коммент хэсгээр бүр айгүй ил бичицсэн байдаг тийм. Тэгээд бүртгэл бас пэйжээр явж байгаа лоо гэж бодож байна. Бүртгэл бол одоо байнга л явагдаж байна. Ажлын 7-ны 7 дараа явагдаж байгаа. Тэгээд доор гарч байгаа утсуудаар та бүхэн манай шууд утсаар холбогдоод бүртгэлээ хийх боломжтой. За мөн дээрээс манай би Education Center би Sport Academ гэсэн пэйж утсуудаар ороод шууд бүртгэлээ бас чадлаад авах боломжтой. За мөн дээрээс манай төв байран дээр ирээд одоо хүүхдэд дагуулад ч юм уу эцэгчүүд маань өвөө эм ахагч нар маань хамтдаа ирээд бас зочлоорой гэж хүсмээрээ та бүхэнд бас илүү дэлгэрэнгүй мэдээлэл мэд бүхэн хүрэхтэй бэлэн байх болно. Аа тийм нэр нэг гоё юм очоод ингээд үзээ танилцаад явж болох юм байна шүү дээ тий. Очмаа хараад багш нарын бас хичээл сургах одоо нэг ур чадрыг харах боломжтой юм байл ирээд. Тааш та маш их баярлалаа амжилт хүсье. Одоо шинэ хичээлийн жилдэнд баярлалаа. Баярлалаа. Хатас өгч та бүхэндээ баярлалаа. Би боловсролын төвийн талаарх мэдээллийг өнөөдөр бид бүхэн хүргэлээ. Тэг өдрийг сайхан өнгөрүүлээрэй баяр та.